дарын юм цаана яв. Дэлхий дээр маань явж байгаа шүү дээ. Тэд нар бол дэлхийг өөртөө яаж зохицуулах уу гэж ажиллаж байна. Наа бидний нүдэн дээр харагддаг хятад, Орос эдэр тэр хүчтэй гүрнүүд гэдэг бол зөвхөр шатраар бол нэг бод юм уу, энэ бодуу, энэ хүү юу гэдэг. Эсвэл энэ бэрс гарах хүү юу гэдэг тохиолдлыг тэнд хэдхэн гэрүүл хийж байгаа байхгүй. Энэнд чинь манай Монгол маань бүрэн автцсан илгэдүүлчихсэн. Үзэл санаа, хуулийн засах, хуулийн урчилж босруулах, тэгээд үндэсэндээ мас корпорациуд гэдэг нэртэй бол хэсгээр орж ирж тэрийнхэн баталгааж болох тийм ээ. Одоо энэ аюухан байх бол босод юмнууд холбогд нь л та хооронд. Тэгээд тэр нөгөө урчлаад одоо нийгмийн сэтгэл зүйг бэлтэх, бэлэн болох, дуулууртай болох. Тархи угаал гэж ярих юм уу та. Одоо ийм ингээд бүхэл баг ажиллаж байна. Одоо шинэ таныг зөв юм ярьж яана гэдэг энэ их хурлын гишүүдээс ч юм уу санхүүжүүл. Таних ч одоо ямар үйлээ нэг төрийн бас байгуулгуул. Бид нар одоо яг хамгийн сүүлийн үед бол гал үндэстэн холбоо гэж. Гал үндэстэн холбоо гэдэг одоо 9 бүлхэм нээлж энэ улс төрчихээр болоод аварч ирсэн зарлиган даа. Уг нь олоолол болон орох. Ер нь бол яг бүр сансан төртөл олоолон болж амжаагүй гэхдээ эхлийн төдий байна тийм ээ. Бүр олоолон болох хэвээр. Бид нар ч бас зарчим бол ажиг утгатай болчихсон. Би зурж байгаа. Гэхдээ Монгол хүн хүний энэ дотоод энэ мөн чанар нэг хэсэг нь юм насах гад хүлээгээд байгаа юм шүү. Жохон нэг ингэ тэр жохон ингэ бэлтгэдэг дээс. Тийм. Зарим нь бол энд оролцоод яах юм л гэдэг юм. Гэтэл тэр чинь дүүрд байгаа бас тийм л байна. Гэ тээ. Би тэгж яах гэж бодоод байна л да. Ер нь биелэн байгаа байх. Биелэн шүү дээ. Энийг тийг одоо жишээ нь яг их хурлын гишүүдээс таныг ийн одоо голоо хамгаалаа, энэ нутг усаа хайрлыг ярьж явж байгаа. Зөв ирээд чи зөв юм яриад байна. Миний зүгээс ийм байна гэсэн тийм төрийн төвшинэр байна. Ер нь шууд хэлэхэд их төвөгтэй боловч магадaltaй болж байгаа хүмүүс би шүү. Ер нь бас ойлгомжтой. Цог явахад бэлэн сэтгэл зүйд цаа сэтгэл зүрх нь өгдөл нь адилхан ойрлцоо байна гэж хэлж болох усуд бол бас байна. Зарим нь явж байгаа хамтраад. Жишээлбэл Батэрд наврахыг хэлж болно. Хуулийг босруулаад бид нар санал болгоход хамгийн түрүүнд аваад зүтгүүлээд батлуулаад хэрэгжүүлэх гэд явж байна. Одоо манай авраг маань тийм ээ. Их хурлын гишүүний хувьд зүтгэжлэн л таарх. Тэр шиг байна. Тэгээд одоо ч гэсэн цог энийг хэвээр хэрэгжүүлөх шиг явсан шүү гэх. Дээр нь одоо ер нь ойлгож мэдэрч байгаа хүн гэхэд одоо сайхан сан бүгш шүнийг хэлж болно. Гээд ингээд нэг мэрсэр нэрлэхэд бас нэг 100 багт байхгүй гэдэг үү? Байхгүй гэдэг бол байна. Ингээд зөв чинь энэс шишээ яах юм те? Явах л ёстой. Улсаал авч үлдэхгүй болох юм байла гэдэг. Тийм юм өндөр их ойрхон. Тэ мэ? Өөртөлтэй байгаа. Одоо ингээд таныг ингээд энэ асуудлыг дэвшүүлээд одоо алтныхан дээр очиход бодвол хамгаалалттай албан Монгол хүнд байх ш тааранда. Тэгэн штэ зайлвал. Тэгээ тэр нөхдүүдтэй одоо хэр ойлгох одоо шин тэр мөнгө нь аваад идэдэг нэг нөхөр цалинга. Гэтэл та одоо нэвтэрч орж байл гэдэг. Хоёр Монгол хүний хооронд нь тавьчих тань л да. Тийм тохиолдол яах вэ одоо тэгээ. Тийм тохиолдол гарч ивэ тэнд. Гүй олон гарлаг байх. Тэн чинь баян шуу гарна. Тэгэхэр чин тэр дотор яг зарим нэг зүгээр тодорхойлж хэлэхэд харамсалтай ч юм болж исэн гайгүй сайхан өөрч ярьж байгаа ойлголцоод нөгөөдөл чинь жоохон зогсоод хараад тийм ээ. Тэгээ бид нар ороод үздэг юм аа үзээд гараад за ийм л өнштэй гэдэг яриад ойлгоцчихсан тохиолдол аль хэнд байсан та. Ер нь хамгийн харамсалтай тохиолдол бол Арангай Цэнкэрт болсон үйл явдал байна. 2005 оны 6 сарын 30-нд болсон үйл явдал. 5 сарын 30-нд бас үйл явдал. Яг суур хайрхны зүүн бүлээс их явдаг нарийн хамраан гол гэж байж байдаг. Тэрийг сүйтгэх гээд Монгол газар очсон байдаг. Одоо Монгол компани шүү дээ. Тийм ээ. Тэгтэн бүр дайраад орч. Нутгийн иргэд нь үгүй байгаад ингээ хашаа хайсвараад юу барьчихсан. Гэр барьцсан байж хат нөхч төрөнгөлөөд үүрээр орж байгаа хөөх. Тэгээд нэг сургалт хийх гээд очсон байж хат хүмүүстэй уулзах гээд хөдөлгөөн байгуулагдсан байна шүү. Тэр хэсэгт нь тослох гээд очсон байж хат. Харамсалтай үйл явдал бас л да нутгийн яг яваад очиход нутгийн 128 хүн мөртөө мотоциклтайгаан суулчихсан гар нутсан. Тэгтэн бол хамгаа нутгтайгаа үлд. Нөгөө нэг Монгол компанийн нөхөр маань одоо 1900-ийн компани яваад дайраад орчихсон. Гэрээ барьна ах ойнт. Эндийг одоо энэ голыг ухна гэд. Ингээд зогсчихэд байхгүй. Тэгвэл хөөрхий зарим нь бол одоо бас нутгийн иргэдийн хөөрхий сайхан сэтгэл. Энэ нэг жоохон туршлагатай нөхөр гэдэг өмнө онголынхан байгууллагад нэг 4 жил болсон баг шүү дээ. Энэ нэг зөв юм хэлэх хөл өгсөн байтал ингээ харж байгаа. Тэгээ би хэлжэл таарч байгаа юм бол. Тэгэхээр маш буруу зөвлөсөн байсан би. Их зөөлхөн. Яг өөрөө чи хэлдэг. Энэ монголчууд байгаа юм чинь. Монгол компани тий. Тэгэхэд хамгаалагч нар ингээ зэвсгэлдсэн шүдэ өртөл зэвсгэлдсэн сүрхэн амтд ингээ 10 гараа залуучууд нуруу өөрөө зогсоод байдаг. Урд урд тахалцаад.
За ярилцаа. Монгол улсаа тийм ээ. Болохгүй энэ нутаг бүтэн үлдэхтэй гэдэг нь хүнд ч ойлгомжтой. Тэгээд эндээс нь татгалцчихаа. Тийм ээ. Яа нутгийн иргэдээ мань та нар манай одоо ингээд суугаад яахаа ярилцгангүй тэдний маш зөв шийдвэр гаргаж байгаа хгүй. 40 минутын дотор гарахгүй бол эдрийг өөрсдөө хүчээр зайлуул. Тэр хооронд аваад гарцгаа. Гэж юм уу та? Тодорхой. Тэгэнгүүт нөгөө үг ээ гэд хамгаалтын хууль уншаад нөгөө зүйл хэлнэ. Их юм мохорлж байгаа юм л та. Хамгаалтын хууль уншаад ороод ирвэл бид нар буудна гэт ингээд. Ийм одоо хэцүү дүнг юм яа зогсож. Тэгэл тэн чин гэд ийм үргэлж байгаа юм байна. Ороод гэрээ нь очиад. Тэгэхэд би юу гэж хэлжсэн гэхээр ямар тохиолдолд монголчууд тийм ээ? Над цотон үдэнд өрчлөхгүй бид ерөөс нь мод шийдэн барих хэрэггүй гэж. Тэгэхэд нөгөө зүйл чинь бүр газ дэхний нэг газ таа дөшгөлхийн нөшгөлөө тэнд хайрын байхгүй юм шүү дээ. Цотхын цодод одоо жирэмс юмхтэй байна нөшгөлөөд өвч толбоч байсан тэнд дээр. Ингээд ингээд ороход газ дэхний газ том жижиг уугаар буудаад ингээд эрд ороо орс. Тим ачи юм болж байгаа юм байна. Нүг гэрийн зайлуулах гэсэн ус утга. Тэгээд хамгийн харин бусдаа тэр нутаг дараа цагдаагийнх нь нөгөөдөлийг буруутгаж барьж аваа. Нөгөө нутгийн иргэдэг ш. Кампан бол зүгээр. Тэгээд хамгийн харамсалтай нөгөө нутаг нөгөө сайхан гол нарийн хамрын голыг ухтгаар авахад өвчгүй болгоно гэж хайчихсан. Энэ бол зүгээр нэг л эмнэлтэй шээ. Тэгээд энэ дээр би буруу зөвлөсөн гэдэг юу хэлэх гэдэг нөхөр хүмүүс шийдтсэн нутгийн хүмүүс тийм нутгийн ах шүлтхийн төлөө яг жинхэнэ сэтгэлээсээ зогссон байхад тэрийг их зөөлөл зогсоосон доо харамсалтай. Өртөхгүй юм гэж байдаг юм шиг лээ. Өөрөөр хэлбэл бидний өвөгдөөс үеийн үе тийм ээ. Амнасаара бүх юмараа дэнчин тавьж ер байж болох хөх нэрэн тийм ээ. Дэнчин тавьж оршихуун үндэс суулсан нутаг төвсгэрийг өнөөдөр ямар ч ясан жижигсэн ч гэсэн нэг улсыг бид нар төлөлдөж гисэн. Тэгтээ бүр бүрэн бүтэн сайхан нутаг. А бидний цаг үед энэ хамгийн нүгэлтэй усууд бол харин бид нар өөрсдөө бүгдээрээ болж таар тий. Би ч орно штэ. Хамсаараагаа сүтгүүлсэн тий. Нилээ сүтгүүлснээр дараа хөдөлж байгаа нөхөр тий. Чудаа их эмгэлтэй асуудал. Тийм ч бахархмаар зүйл биш штэ. Сүтгүүлснээр дараа бүр болохоо байхлаа. Нутгийн тал нь миний нүдэн дээр алга болохлаар миний гол тий миний нүдэн дээр алга болно гэдэг чинь тал нь болгоулж байгаа ч миний үе тэрний дараа хөдөлж байхад тийм тэнэг тийм дараа шүү дээ. Тэгэхэд бидний өвгдөө өмнө болох болохгүй хэрийг ялгаад бид нар бүгд авчирсан байх шүү дээ. Тэр ухаанаар тэр юм аа тэнцлэр цусаараа бүгдээр ингээр тийм ухаан аль альгаар тэгэхэд чинь ийм юм дээр нь тэгж мохоосон байна гэж. Өөрөөр хэлбэл тэнд нэг хүний амнаас эрсдэл эрсэл байсан биз өгөөл үз Тэнгэр эрсдсэн чинь тэнгэр бохоргүй юм. Эрсдсэн тэр нутаг бүтүүлдэхгүй. Тийм биз дээ. Тийм байс л да. Тэгэхээр энэс хойш бол их шуудэрсэн. Араа нэг туршлагадчих байх юм яаж вэ тийм ээ. Өртөггүй юм. Тэр дундаа нутаг дэвс оршихуун үндэс нутгийн төлөө бол эрсдэхгүй юм тий. Урсахгүй цус гэж байхгүй. Шаардлагатай гэж үзвэл шүү дээ. Тийм учраас хийх ёстой үйлдэл хийх юм байна. Гэдэг юмд очижсэн шүү. Одоо энэ олон бүжгмүүд байна гэж юм л да. Хөдөө орон нутгад тэр зэрэг байдгийг яг энэ байгаль дэлхийгээ хамгаалах гэсэн яг Монголоо гэсэн зүрх сэтгэлтэй хүмүүс хэрэг вэ? Одоо би бүлгэн болоод ингээд би одоо гал үндэстэн холбооны чинь 9 бүлхмийн дотор чинь манайх бол нэг нь шүү дээ. Монголын гол уруудын нэг зүйл хөдөлгөн. Нэг л хэсэг нь 9-1 гэсэн. Тэр 9-1 дотор байж байгаа одоо өөрөө чинь асуулт нь тохирож ивэ хариулж байна л да. Байгаль орчны гэсэн хэсэг тэр дотор чинь одоо 9 хөдөлгөн. Нэгдсэн. Одоо бол 8 байна. 9-т нь орж ирэх гээд өргөдлөө өгсөн байгаа. Өөрөөр хэлбэл усад ангир нүдэн мөндөө хөвж хөдөлгөн байна. Наа нь говьлтай завхан голыг хамгаалахаар ажилддаг. Салхин сандаг гэж хөдөлгөн байна. Өвөр хангаа дунд өмнө говьыг дамжиж урсдаг. Онг голыг хамгаалдаг. Онг голынхан гэж хөдөлгөн байна. Туул голыг хамгаалах тосон заамар гэж хөдөлгөн байна. Селингийн хүдэр гол хөдөлгөн байна. Түнхлийн хөвжл гэдэг хөдөлгөн байна. Хатан өрөө гол гэж хөдөлгөн байна. Дорондын шудраг төмний төлөө гэж хөдөлгөн байна. Одоо үүрэг нүрэг хамгаалах хөдөлгөн бас эс гэж. Ингээ эс болох гэж тийм ээ. Ховдын нөгөө элэг нутгах сутаа гэж хөдөлгөн бас эсхэр. Бид надад тантаад байна л да. Ингээд жишээ бол нутгийн одоо энэ бол 9 аймгийн 21 сумын хөдөлгөн шүү дээ. Саяын миний нэрэлдэг чинь. Ийм хэмжээнд бол одоо байгаль хамгаалалтын хөдөлгөнүүдийн нэгдэл бол энэ хугацаанд явагдсан баг. 2001 оноос эхэлсэн. Гэхдээ эн чинь бас төвхтэй явагдана. Дотор нь ашиг сонирхлын хувьд бол явцсуу. Нэр нь бол байгаль хамгаалах зорилго нь тийм. Түн харахад бол бас танигдахгүй хэвчээ. Тийм нэг дотоод юу нөөр байж болох юм. Мөн чанар. Яг ингээд мөчгөөд явж байгаа хэсэг гоо зүгээр энэ бол өөрсдөө магтж байгаа юм биш. Яг харахад бол шууд хэлэхэд бол ер нь битэрл байна. Нэг босд нь бол хэцүү дээ. Яах вэ гэхээр